Ногоон хуцаар жигдэрсэн мэрэгчлийн гимээр зохион байгуулалттай дуугчдыг Сэлэн аймгийн Алтан Булаг боомтоос хөдлөхдөө замдаа харж сонирхон сурах чимээ тавьсны эцэст яг гол хүнийг олж чадсан юм. Нас бол зүгээр тоо шүү битгий асуугаараа гэж инээж эрч хүч цацруулсан энэ нэмэгтэйг Нямлавг гэдэг. Дорногов аймгаас 2000 онд албан томилолтоор Сэлэнгэд ирж суурсан тэрээр албаныхаа хажуугаар амьдралын зөв хөвшил, эерэг хандлагыг түгээж байгаа түүнийг тод зочноор урьж цөөн хідэг хором ярилцсан юм. Одоо хичнээн хүмүүс байна. Яг Сэлэнгийн залуучуудын оролцоо хэрвээ? Одоо манай клуб чинь сая оны өмнө 11 сард байгуулагдаад дүнгээ 4 сар болж штт. 4 сар ихэд 240 хүн нэгдсэн байгаа. А маш идэвхтэй чийж байгаа 26 байгаа. Тогтмолж идэг. Тийм. Тэгээд ер нь бол Сэлэнг аймагт бол дугуул одоо 2-3 жилийн өмнөөс бол маш их идэвхтэй. Одоо нийтийн биеийн тамирыг хөгжүүлэхэд дуу оролцоо бол маш их идэвхтэй гоё болсон шүү дээ. Тийм учраас хүмүүс л санаж ицгдэг. Би зүгээр л дууг сонирхож анх 17 онд манай ажил дээр одоо би бол гайлд ажилладаг. 27 дахь жилдээ ажиллаж байна. А манай одоо шинээр томилогдчих ирсэн дараа маань бол Мирада брэндийн дууг бол бид нарт бол унахыг санал болгож өөрөө бас нэлээ олон жил унтсан. Тэгээд яг юм нэг зориултын ховтос маск касктай нь явцгаадаг. Маш гоё санагдчихсан байхгүй. Тэгэл 17 онд жоохон нэг удаа нэг 30 км чийж утсан. Тэгээд л 18-19 онд л тогтмолж ичих анга 3 дахь жил хийж байгаа. Зүгээр л сонирхчтэй. А ер нь бол би үл өрхөн атлетикийн тамирчин мэсэг хөх тахта. Дугуй спортын давуу тал яг таны амьдралд одоо гарсан өөрчлөлт юу вэ? Дугуй спорт болохоор энэ ч хобби штий те. Маш гоё. А тэгээд дугуй өөрөө яг аялал бас амралт. Тэгээд эргчлөө. Аа тэгээд их сайхан тийм эвсэг гоё хамт олныг би болгодог. Аа тэгээд дуу спортоор явж байгаа дуу спортод ер нь нас бол хамаагүй шттэ. Яагаад гэвэл хүмүүс одоо эрүүл гоё одоо зөв хөдөлгөөн хийх юм тэл тийш нэгдэж орж байгаа юм чинь. Тэгэхээр дуу спортоор явж явахт бол тийм ер нь би өвдөхгүй гэж боддог шттэ. Одоо тийм тархитлага өвдөн гэсэн ойлголт ахгүй нуруу нугас өвдөхгүй хөл гарч хилнэ гэж байхгүй. Сэлэнгийн залуус маш итэхтэй штеп. Маш их итэхтэй. Одоо тийм нэг эрүүл байх гэж хэлдэг хичээдэг. Одоо цаг юм байна өөрөө залуучууд яг энэ цаг үед яавал эрүүл авах гэдэг маш их сонголт хийж байгаа штеп. Одоо эрүүл авах гол үндэс мань өөрөө мэдээч хэрэг зөв хөдөлгөөн, дугуй, йог, одоо уулын алхалт, яваа алхалт гэдэлтэй. Одоо зөв хөдөлгөөн. А дээр нь маш их зөв хооллох хэрэгтэй. Дээр нь энэ цаг үеийн юм өвмөнтэй одоо самуунта юу гэдэглээ нөгөө дээгүүрээ судлаа болох бол доогоороо гүйлт болохгүй гэдэгтэй адилхан төр цас ийм байгаа үед одоо яаж өөр өөр амар амгалан тайван гоё зүг тишээ хандлага байлгах гэдэг үднэс ясгал гэдэг шинжилэл хийгээд эсвэл шинээр бүтээн байгуулалт хийгээч гэж танд нэг боломж олдвол ямар зүйлийг хийж өөрчлөх вэ? За би бол над шастай гоё асуулт байна. Би ингэж оддгий. Одоо Сэлэнг аймгийн засаг дараах сумын засаг дараа нь бол үнэхээр одоо нөгөө бидний хобби болгоод маш их зөв хөтөлгөөн одоо хийгээд бусдыг уриалсан дуудсан дугуй спортыг маш их сайн дэмждэг. 18-19 онд одоо Монгол улсад болсон олон улсын Азийн наадам байгаа дугуй Бартац самын 125 км гээд тэрэнд манайхаа 18 онд 11 үлээ 19 онд 17-д орсон Сэлэнг аймгаас. Тэгэхэд аймгийн удирдлагууд бидний дэмжиж эдийн засгийн хувьд маш сайн дэмжсэн. Тэмцэн а тэгээд эднэр маань 19 онд улсын төсвөөс бүр мөнгө гаргаад 1.4 км энэ дугуй зам тавьчихсан. Одоо энэ корпусын эцэс ийшээ төв холбооны уртл хүртэл. А хэрвээ намайг ямар нэг юм одоо зүйл одоо хийхтэй боломж олох юм бол аймагт би бүтэн бүр аймагаа тойрсон ядаж аймгийнхаа төвийг тойрсон бүтэн тийм яг зориултын дугуй зам танил гэж боддог. Өөрийнхөө ажил мэргэжлийн талаар ярилцъя. За би бол Эрхүүгийн их сургуулийн хуулийн ангийг төгссөн. Төгсч ирээд л гайл гэдэг их айлд ороод 27 дахь жилийн ажиллаж байна. Өөр газар бол ажиллаж үзээгүй. Хуульч мэргэжлэлтэй. Тэгээд л
Замуудын гайд бол анх хуулийн зөвлөх боловс өчнөр орж исэн. Дараа нь хотын гайд. Одоо тэгээд 2000 онцлогийн аймагт шилжиж ирээд л одоо хүртэл ажиллаж байна. Залуустай хандаж гоё зөвлөгөө өгч хэвлэх юм хэлэх үү? Өөрхөн залуучуудтай. Уу ер нь бүх залуучуудтай. Бүх залуучуудтай хандаж юу хэлэх вэ гэвэл одоо ер нь харин цаг үед дагаад л одоо яавал ирүүл гоё одоо зөв амьдрах вэ? Маш их одоо бүтээл яаж гарах вэ? Тэнц хүн бүхэл одоо баян бэ, эрүүлээ, эд хөрөнгөтэй бэ, урт наслыг гэж төдөө үсттэй. Тэгвэл тэр бүгд чинь үндс маань өөр өөр юм гэхлээр мэд чи эрүүл би биш тэ. Одоо сарвуулхаа эрүүл би. Тэрхэн тулд одоо өөрийнхөө хоббигаа таа гоё спортоор хичээлэх хэрэгтэй, зөв хооллох хэрэгтэй, бас бясалгалах хэрэгтэй гэж одоо. Бясалгал маань өөрөө оюун санаа их амраач өгдөг шүү. Тархи их амраач өгнө, амар амгалан байлгана. Одоо урд нь бол уурлаад, одоо хашгараад байх тийм цаг үед одоо цаг байдаг байсан бол одоо түүний инээмсэглэл хэсэл сурна л та. Чи хаалгаа жоох эрэг байлаа гэсэн үг л дээ. Эрэг хандлага, эрүүл мэндийг түгээж байгаа. Баярлалаа. Ярилцсан баярлалаа. Баярлалаа. Та бүхэнд баярлалаа.